Өнөөдөр ч одоо үндсэн хуульд байгаа харьцуулсан ёс, шударгагүй ёс, хууль дээдлэх одоо төрийн үйл ажиллагааны үндсэн зарчмуудыг гажуулсан одоо ийм асуудлыг бид нөөдөр яриад байж байна. Бүгдээрээ ойлгомжтой байгаа. Бид нар итгээл одоо жирийн иргэд хүртэл бүгдийг ойлгож байгаа. Үндсэн хуулийн зөвсийн баг судлалын хуралдааны шийдвэрийг гарсан шийдвэр нь ардын нам таалагдаагүй учраас тэр үндсүүлийн нэг гишүүнийг одоо замаасаа зайлуулсан. Эргээд дунд суудлын хуралдааныг хуралдуулахдаа ардын намын гар хөл болсон тэр хуульчд нарыг бүгдийн суулгажгаад энэ шийдвэр өнөөдөр гаргуулсан. Мэдээж энэ захиалга бол ард түмний захиалга биш. Энэ бол Монгол ардын намын захиалга гэдэг нь өдрөөс өдрөд тодорхой болж байгаа. Өнөөдөр яг энэ байдлаараа одоо ерөнхийлөгчийн сонгуулийг зохион байгуулахаар ингээд улан гасаад явж байна. Өнөөдөр дээд шүүхрээн асуудал оруулсан явж байна. Ардс намын одоо бүхий л асуудлыг тэнд гацаадаг, гарах ёстой шийдвэрээ гаргадаггүй. Ийм байдлаар өнөөдөр Монгол төрийн үйл ажиллагаа явуулж байгаад үнэхээр харамсаж байна. Цаашид одоо ингэж явж болохгүй гэдгийг өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгч хориг тавьсан. Өнөөдөр бас энэ ардын намын гишүүд бас их хоригт их эгдүүцэж байх шиг байна. Эн чинь төрийнхөө ажлыг хийж байна. Болохгүй байгаа учраас энэ хоргийг тавьж байгаа. Тэгвэл та нар яадаг вэ? 61 үлээ түрээд бүх асуудлаа шийдээд өнөөдрийг хүртэл явж байгаа. Тэгэд энэ хоргийг хүлээж авах ёстой юм аа. Өнөөдрийн улсын хурлын гишүүдийн гаргасан шийдвэрт үндсэн хуулийн зөвс дүгнэлт гаргасан гаргахтаа их хурлын гишүүдийн батлаагүй хуульд ийм дүгнэлт гаргадаг чинь заагаа нэг бас гүйлээ. За гүйд асуулт асууж